За, сайн байцгаана уу? Атомын даваа эгчийнхээ шинэ офисын нээлтэн дээр хүрэлцэн ирээд байна. Та бүхэн манай офистой танилцаарай. За, одоо ингээд офисын маань шинэ нээлт хэлбэр бэлэн болоод байна. Хүмүүс маань цугларчихсан нээлтийн үйл ажиллагаа эхлэхэд нь бол бэлэн болсон байгаа. Гишүүд маань ирсэн. Нээлтэн дээрээ гоё юм нээлтийн торт авсан бид нар. Атоми. Hello, Atomy. Шинэ бүтээгдэхүүнүүдийн танилцуулга болон Atomy брэнд гэж ямар брэнд вэ? Хэрхэн үйл ажиллагаа эхэлдэг вэ гэдгээ бид нар та бүхэндээ энэ видеогоороо танилцуулнаа. Тэгээд одоо бидний шинэ офисын нээлт. За, эгчээ мэндлээрэй. За, нээлт маань эхлэхэд бэлэн боллоо. Энэ өдрийн мэндийг хүргэе. Ямар гоё ийм эрч хүчтэй хүмүүсээр багаа бүрдүүлсэн бэ. Атоми гэдэг баг овогтой болсон. Даваа бичиг авч та бүхэндээ ингээд сэтгэлээ бахан. За, баярлалаа. За, манай хүн бүгд л мэдж байгаа, би дөрвөн хичээж ингээд бүтэн өдрийн сургалт, Zoom сургалтаараа жил гарan би та бүхэнд сайхан Солонгосын брэнд Атомыг маш их танилцуулах хичээсэн байна. Баярлалаа. Баярлалаа. За, хоёр талын.